Хийж үзчихвэл энэ AI шүү. AI энэ би биш. Тэгээ өнөөдөр битүүний өдөр. Бүр ингээ орчиж шүү. За, бүгдээрээ морь жилтэй, од хэмбэртэй, гол нь эрүүл энхтэй, аз жаргалтай байцгаая. За, бүгдээрээ сайн уу? Сар шинийн мэнд. Агаарт гараад бодлоо цэгцлэнгээ юм идье гэж бодоод, тэгээ өнөөдөр битүүний өдөр, би орой бараг эдит хийгээд оролцох байх. Тэгээд орой ээжиндээ битүүлэхээр шийдсэн. За, би өнөөдрийн зохицолтой та хэдэд танилцуулъя. Хүмүүс намайг ямар камер ашигладаг гэдсэн юм, би DJI ашигладаг. За, энэ яадаг вэ гэхээр ингээ 360 градус тэр чигт нь бичдэг. Одоо энэ бичлэгийг хийж байхад ингээд эргэн тойрон бүх хэсэг ингээд харагдаж байна гэсэн. За, энэ бол миний хамгийн хайртай гэрэл байна. За, энэ гэрлийг яадаг вэ гэхээр энэ бүр дээшээ аймар урт сундаг. Тэгээд маш олон гоё тод гэрлийг гаргаж өгдөг. Маш олон мөттэй би шар өнгийн нэрээ ашиглах дуртай. За, ингээд бүх зүйлийг ингээд гэрэлтүүлдэг. За. Камерууд дээр аягүй олон хөл ашигладаг. Ийм нэг бариулаад ашигладаг. Тэгээ ер нь гоё уул муул талаар гоё хавираад болж сайхан шүү дээ. Би аягүй ойрхон байгаа, зүгээр Тэрэлжийн UB2 гэдэг шүү дээ. UB2-оос цаашаагаа явангуут ийм зам байдаг та. Ингээл явдаг. Энд байгаа нэг амьтны мөрөн, энэ одоо жижигхэн нэг юмны мөр байна тий. Энэ доошоо бичсэн баха, энэ юу юм бол? Оо, яара. Бүр ингээ орчиж шүү. За, энэ нэг жижигхэн амьтан бол тийшээ явсан байх шүү. Монголын нэг гоё давуу тал нь одоо ингээ хөдөө явахгүй байсан ч гэсэн ойрхон агарлах боломжтой. Тэр нь аягүй гоё санагддаг. Би бол ингээд яг агаарламар санагдвал ойрхон явхад л ийм гоё байгаль. Үзэсгэлэнтэй биш гэж үү. Би бууз авчихсан. Олон идэж чадахгүй, би таван ширхгийг одоо жигнэсэн чааш. Байцсан. Долоон банш би сайн гэдэг шүү дээ. Долоон бууз сайн л байлгүй дээ тэ. Тэгээ долоог жигнэе. Би та хэдэд мөрөөдөл оруулах уу? Одоо миний хөшөө байгаа штэ. Энэ дээр нь ингээд майхан хийгээд, тэгээд энэ бүгдээр ингээд гоё өндөрлөгдөөд, эндээс нь ингээ хоолоо хийгээд, тэгээд винт хийгээд, хөөх, энэ одоо энийг нэрээ хэрхэн хамгаалах вэ? Тэгээд нэмэлт гоё гэр. Гэрлэнүүд хийнэ. Нэмэлт гоё гэрэл хийнэ гэж бодож. Морь жил гарч байгаа юм чинь ингээд ийм морь авсан. Цагаан сараар ээжиндээ очиж золгочоод тэгээд 4 5 аймгаар явахаар шийдсэн. Тэгээд 4 5 аймгаар яваад тэндээ бас хэрхэн survive хийж байгаа vlog энэ тэр оруулнаа. Гоё үзэсгэлэнтэй газрууд байгаа, элээ ихээр дандаа машин явахгүй газрууд байгаа дэлээ. Тэгэхээр хавраас эхлээд машиныхаа хойно нөгөө нэг дугуй ачдаг юм байдаг штэ. Дугуй ачдаг юм хийж байгаад тэгээд дугуйгаа ачаад майхангаа үүрээд дугуйтай аялал бас хийе гэж бодож байгаа. Аа, энэ бас болдгоо. Энэ яасан юм бэ? За, энэ болохгүй. Болчлоо. Нэг жоохон ажиллаж. Сочирон гэдэг хэсгээс очиод 5000-аар энийг авсан. Би ингээд бас за ийшээ хүн ирчихүү дээ гэж айгаад байн байраад чимээ чавнаад байгаа шүү. Та цагаан сараар хэр их айлсдаг вэ? Хамаатан садныхаараа ороогүй 10 жил болсон байна. Тэгээд жил болгон зөвхөн ээжийнхээрээ очиж золгодог. Тэгээд энэ жил болохоор би айл хэсгээр шийдсэн. Хамаатан саднуудаараа бас их тий том болсон шүү би гээд очиж золгоно. Тэгээд яг нөгөө нэг ихэнх хугацаагаа өөр улс орн төрд байсан болохоор очиж ерөөсөө чаддаггүй байсан. Тэгээд энэ жилээс ер нь одоо ингээл Монголдоо амьдрая гэж шийдэж байгаа учраас би Монгол яс заншил үнэхээр сайн мэдэхгүй. Гэхдээ би бүгдийг суралцаад маш сайн монгол эмэгтэй баймаар байна. Мэдэхгүй зүйлс их байгаа. Энэ миний аяны аяга. Энээс аяга алгаа. Гэхдээ энэ хоёр ширхгээр нь зардаг байхгүй. Тэгээ хоёроор байгаа шүү за. Оо эндээ яваад чи. Эндээ нэгэнд нь бууз идээд нэгэнд нь цайгаа уугаад. Хэцүү. Гоё зүйлс бодоод сүү хэрэгтэй байх тийм. Идчихээд ээж рүү очих гол би одоо ээжд яг загнал. Наа vlog хийж байгаад хамгийн их санаа зовж байгаа манай ээж байгаа. Тэгээд бүр ялангуяа одоо битүүний өдөр мөдөр ингэ явж ийн гэвэл ээж үзчихвэл энэ AI шүү. AI энэ би биш. Энэ бол AI. Энд нэг л машин шиг юм дуурайд л байгаа. Би болохоор машин биш л гэж найдаад. Тэр жоохон наалцаа, наалдчихээ, наалдчихлаа.. Нисэж байна бид. За ер нь бол хийслээ. Репортер явж байна. Ийшээгээ зам руу орох гэж шиг байна. Тэнд бас нэг өөр ачааны юм шиг явж байна. Арай болохоос нэг рүү очицгаая. За би одоо хэдэн минутанд майхангаа буцаж хураахаа үзье за юу. Лаг дронтой болсон ш, дроноо нисгэе. Нэг Camera World-аас бэлэглэсэн. Тэгээ би Валентины дугаар дээр гоё нисгэж чадаагүй байхгүй юу? Тэгэхээр одоо гоё нисгэх ёстой. Яагаад гэвэл надад энийг бэлэглэсэн учраас би сайн нисгэх ёстой. Бэлэг юм чинь. Маш сайн нисгэх ёстой. Home point updated. За одоо болохоор ингэж байгаа байхгүй юу? Тэгээ ингээд намайг дагамаар ах юм. Йоо зэ. Яг бичлэг гарахыг бол мэдэхгүй байна. Гэхдээ би ч гэсэн ингээд туршаад үзлээ. Бид хоёр зун гэхэд алах байх уу гэж найдаж байна даа. Симба. Намайг ерөөсөө хамгийн чухал нь энэ нэг юм энэ байгаа. Энийг л ав гэсэн. Энийг л алга болгож болохгүй. Энэ чинь хамгийн чухал шүү гээд бараг дрон чинь хүн болгон хэлж байлээ. За одоо унтраана. За. За одоо би хэдэн минутанд майхангаа хурааж чаддаг гэсэн шалгацгаая. Хураах бол аягүй амархан. Хураах сайхан юм байхгүй. Тэгээ энэ миний хайртай нөгөө гэрэл маань ийм байна. За цаг гарч. Болж байна. Гоё унахчихсан чи тэрийг унахлаа. За ичсэн. Манай талаа ойрхон. Гадарч чад. Бүгдийн. Цэгцэлтэй. Одоо миний харсан тог. Миний тарьсан хог. За зүрхээр явахаас өмнө ээжийн бас зүрхээ. За явж ээжийнхээ санааг амраацгаая. Энэ юу? Оо майхан тавьсан. За бүгдээрээ морь жилтэй, од хийморьтой, гол нь эрүүл энхтэй, аз жаргалтай байцгаая. Тэгээ нэгэндээ хайртай байцгаая. Нэгэндээ муухай үг хэллээ гээд таны амьдрал сайжрахгүй. Хэн нэгнийг доромжиллоо гээд ерөөсөө тийм сайхан зүйл байдаггүй учраас нэгэндээ гоё хайртай байгаарай. Маргааш би ч хэн ч те би ч та ч хэн ч энэ хорвоод байхгүй ч магадгүй шүү дээ. Тэгэхээр амьдтай айлах нэг нэгнийг хайрлаад илүү их хайрлсан, хайрлагдсан жил байгаасай гэж хүсэж байна. Тэгээд бүгдээрээ сайхан шинэлээрэй. Нэгэндээ хайртай гэдгээ байнга хэлж байгаарай. Тэгээд Монгол улсад төрсөндөө баярлалаа. Ингээд би бас ээжийнх рүү очиж сайхан битүүллээ. Цэц. Йой. За тэгээд хол замд явж байгаа за шилээ зүүж байгаарай. Би бас нэг цилиндрийн асуудалтай болохоор аль болох машинаа барихдаа юу зүүдэг, шил зүүдэг. Тэгээд бас хол замд гутал аймаар чухал учраас аль болох аятайхан хөл дэвтэйхэн гутал өмсөж байхыг зөвлөж байна. Тэгээд би болохоор пүүз юм уу ер ингээ углалцахад амар углалцахад амар гутал өмсчихөөр их сайхан..